在那个婚礼闹事，在啥地方好？对面的闹事，个点击去，我们说的这个点击去。хийх систем байлээ. Хийх системийг ажлыг ингээд хөлтэй ажлыг цаг хугацаанд нь хийж яхна. Зөв. Харин сая гişүүдээс гарч байгаа энэ ажил маань яг одоо байнга цаг хугацаандаа явж гин үү? Бэрхшээл мэдээж хэрэг эдийн засгийн хүндрэлээс болоод хойшилж байгаа зүйлүүд гарч л байгаа. А зөв энэ бодлого маань бол анх бол 2011 онд 8-12 оны засгийн газарт гарсан их хурлын 11 оны 30 дугаар тогтоолын өөрчлөлт ярьж гин. Тэгээд энэ хүрээнд явагдж байгаа зүйлүүдээс бод шил сая яригдж байгаа нь зарим арга хэмжээ эдийн засгийнхаа боломжтой боломжоос хамаарат одоо цаг цагаараа явж гин гэж орон нутгад явж байгаа арьс ширтэй холбоотой асуудал тэгээ магадгүй одоо сая яамны тайлбараас харахад бол бэрхшээл байхгүй шийдэгдэж байгаа гэж энэ арьс ширтэй холбоотой гэтэл одоо жишээлбэл дунд говь дээр ингээ хаа малчтуул ерөөсөө зөвөр арьс ширтэй холбоотой асуудыг бол хавтгаад л ярьж ийн л да. Тэгэхээр энэ арь ширний урамшуулал маань ер нь яаж одоо хийгдэж байгаа юм бэ? Хийгдсэн байгаа мó гэж нэг ийм тодорхойлго бас гаргая. Хоёрд нь ер нь энэ шилжүүл сая сардлын хөврийг нэг онцлог байна. Бүрэн боловсрол хүчин чадал одоо үндэсний үйлдвэрүүдэд байна гэж. Тэгэхээр бусад түүхийн эддер боловсрол үйлдвэрийг байгуулах дэмжих төрөөс энэ бодлого маань ер нь мэдээж хэрэг одоо төр хувийн хвшлийн түншлэлийн юм уу хэлбэрүүд явж байгаа бах. Нэг хэлбэр нь бол төсөл хөтөлбөр явж байгаа. Жишээлбэл Азийн хөгжлийн банкны малчтын амжиргааг дэмжих төсөл гээд ингээд баруун таван аймаг, зарим аймаг нэмэгдээ явж байгаа төслүүд байх шиг байна. Тэгэхээр энэ дээр яг тэр бүсчилсэн байдлаар тухайлбал говийн аймагуд орж за яг энэ тухайн аймагуудад тэр үйлдвэрийг нь байгуулах тэр одоо бодлого маань яг энэ төсөл хөтөлбөрүүдийн хүрээнд орж ийн үү гэдэг ийм зүйлийг бас нэг тодруулж өгш. Ялангуяа Азийн хөгжлийн банкны тэр малчны амжиргааг дэмжих төслийн 2 дугаар үе шат 24-5 онуудад хэрэгжээд явна гэж байгаа. Тэр дотор ингээд ноос ноолуур арьс ширтэй холбоотой энийг одоо бүс нутгаар тэр дотор говийн бүс нутгад махсуу ноос ноолуур боловсруулах чиглэлээр ингэж одоо оруулсан зүйлүүд байна уу? Энийг нэг тодруулж өгөхгүй юу. Тэгэхээр энэ дээр үндслээр шил саяын сарлагийн хөвөр шиг энэ урамшуул түүхийд хайж байгаа хайх биш. Харин энийг одоо үндэсний үйлдвэрүүдэд хэглэх энэ одоо урамшуул энтэйгээ уялдуулж авж байгаа бол энэ зөв зүйтэй зүйл болно. Тэгэхээр эдгээр зүйлүүдийг эхлээд нэг тодруулж өгөхгүй юу. За Батболд төшийн асуултанд хариулъя. Төсвийн байгаль орчны гандаргийн тэмүүлэн хариулъя. Нэмээд ажиллах харуулж байна. За За би сая нэг ноос нолуурын босруулалтын төвшөнтэй холбогдуулаад Батболд дараагийн асуултнаас хариулъя. Тэгэхээр яг үндсэндээ сарлагийн хөвөр бол чинь гэдэг эцсийн бүтээгдэхүүн 100% одоо эх оронч бүтээгдэхүүн Монгол улсад бүгдөө нэмүртэг шингээгээд эцсийн одоо сарлагийн хөвөртэй холбоотой бүтээгдэхүүн гарч байгаа болгоно дандаа эцсийн бүтээгдэхүүн болж гарч иж байгаа. Экспортын бүтээгдэхүүн. А харин бид нар одоо ноос нолуур дээр бол зайшгүй анхаарах шаардлагатай болсон. За улсын их хурл сая 2022 онд ноос нолуурын босруулалтын төвшнийг нэг үе шаттайгаар нэмэгдүүлэх улсын их хурлын тогтоолыг бол гаргасан. Улсын их хурл дээрээс засгийн газарт үүрэг даалгавар өгсөн. Одоо засгийн газар бол энийг шуурхаа хэрэгжүүлэх шаардлагатай байгаа. Уг нь 23 оны 1 сарын 1-ний сэргэжих байсан боловч тодорхой журам дээр өөрчлөлт оруулаад гайлийнхаа одоо бүрдүүлэлт юун дээр бол техникийн зохицуултуудыг хийх ёстой байсан хийгдээгүй хойшилтсан байгаа. Тэгэхээр одоо энийг бол бид нар харин засгийн газараа шаардаж хийх ёстой. За энэний дагуу хэрв ноос ноолуурын босруулалтын төвчнийг одоогийн одоо югдгийн босруулж байгаа төвчнөөс нэг шат ахиулаад хялгас ялхаас дээш босруулалт хийх юм бол эцсийн дүндээ бол Монгол улсад дахиад нэг одоо югдгийн нэмүртэг шингэх нэг боломж үрдэж гэсэн үг. За ингээд нэг шат босруулах шат хийснийхаа дараа бид нар дахиад 5 жилийн дараа бол утас эрэх болоод тухайн одоо югдгийн даавууч гэдэг юм уу ингээд дараагийн хоёр дахь шат гарах хэрэгтэй болж байгаа. За ингээд тэрний дараагийнх нь эцсийн юу бол ноос нолуур дээр бид нар 30 оноос эцсийн бүтээгдэхүүн гараад Монгол улс өөрөө өөртөө цаашид энэ түүхийдийнхээ үнийг тогтоодог болох боломж болцоо бол бүрднэ гэдэг энэ суурь тогтоолыг бол улсын их хурлаас гаргаад өгсөн болвол байгаад байгаа. Одоо бол хэрэгжилтэн зөвхөн засгийн газар дээр энийг бид нар хийж чадах юм бол хэрэгжүүлж чадах юм бол Монгол улс бол энэ ноос нолуурын салбар дээр бүрэн 100% одоо нэмүртэг шингээж үндсэндээ одоо юу гэдгийг түүхийдийн үн докторгүй байдаг ноос нолуур нь одоо юу гэдэг нолуур дээр жишээ нь 100-аас 150 мянга байх уу? Ноос нь одоо юу гэдэг хэдэн мянга байх хүч гэдэг юм уу? Энэ асуудлуудыг бол үндэсний үйлдвэрүүд өөрсдөө тогтоож, байнгын одоо юу гэдэг юм магадгүй 150-аас 200 мянган төгрөгийн хооронд доктортой байх, үнээс илүү одоо үнэлэмжтэй болох боломж олцох бол бид нар бүрдүүлнэ гэж харж байгаа. За, сая тэр журам болоод
зохицуулт болоод тэр одоо гадны зээл тусламжаар хэрэгжүүлж байгаа бодлоготой холбоотой асуудлуудаар бас яамных мана нэмээ тодруулах мэдээлэлээр ажиллах байна. За ажлын хэсэг нэмэх үү? За ажлын хэсэг 80 доллар микрофоныг өгье. Хөсөдөө жоохон яамных хариулъя. За Батуул төшүүний асуултанд нэмэлт хариулт өгье. Тэр арьсны урамшуулууд болов бас яг үндэсний үйлдвэрүүд тушаасан арь ширэнд урамшуулна өгөх юм зохицуулттай журамтай. За тухайлхын бол богийн арьсанд бол 3000 төгрөг, бодийн арьсанд 15000 төгрөгийн урамшуул өгдөг. Энэ бол үндэсний үйлдвэрүүд тушаагаад одоо цахимд бүртгэлтэй орсон тохиолдолд энд одоо бүх малчид бол хамрагдаад явах юм болцоо. За дээрэс нь таны асуусан босруулах бусад үйлдвэрийн тухай гэх юм бол бид нэр төвийн бүстдээ одоо дархны арь ширний үйлдвэрийн үйлдвэр технологийн паркийг байгуулж одоо тэн дээрээ одоо арь ширээ босруулах хүчин чадалтай үйлдвэрүүдийг бий болгоход төрийн зүгээс одоо дэдвүцийн дэмжлэгийг үзүүлж өгөхөөр ингээд бас тодорхой төсөв мөнгийг төсөвлөө төсөлтөрүүдээс гаргаад ингээд явж байгаа. За баруун талтаа бол ховдын үйлдвэр технологийн парк гэж явж байгаа. За зүүн аймагт бол дорнтын үйлдвэр технологийн парк гэж төлөвлөж байгаа. За энэ жилийн тухайд бас дорнтынх дээр бол харамсалтай бас төсөв хасагдсан байгаа. За Азийн хөгжлийн төсөл хөтөлбөрүүдээс Азийн хөгжлийн банкны хөдөө аж ахуй хөдөөгийн хөгжил төслийн нийт 57 сая долларын төсөл сая одоо батлагдсан. Энэ бол хэрэгжээд явна. Энэ хүрээнд бол бүх аймгийн хэмжээнд энэ босруулах үйлдвэр, энэ мал аж ахуйн салбарт бол энэ зээлүүдийг олгоод явах юм бүрэн болцоотой. Энд бол бүх аймгууд хамрагдах нь нээлттэйгээр ингэж батлагдсан төсөл. Одоо ингээ хэрэгчгээр сангийн хамт хамтраад ажиллаж байгаа. За, Сүхбаатарын Батуул төгшөө тодруулж асууя. Тэгэхээр жишээлбэл арь шир, нос ер нь үйлдвэрүүдэд тушаасан хэмжээ гэж байгаа. Тэгэхээр нөө арь ширийг боловсруулах мэдээж үндэсний үйлдвэр маань хүчин чадал нь тийм өндөр биш байгаа хэл та хаягдл ихтэй. Тэгэхээр тэрийг дэмжих бодлого явах нь зүйтэй. А зүгээр говийн бүс нутагт байгаа малчт маань тэгээд тэр дотроо дунд говь гэдэг ингээд дандаа юу ширээ бол хайж штэ. Үндсэндээ. Тэгэхээр энд яамнаас болвол яг энэ бүс нутагтаа бол оо ямар бодлого одоо цаашд барих юм бэ? Энэ одоо үндэсний үйлдвэрийг дэмжих хүрээнд бүс нутгийн хүрээнд за баруун бүс нутаг зүүн бүс нутгийн хүрээнд ингээд юу гарч ийн? Энэ говийн бүс нутаг тэр дотроо энэ одоо яг энэ төвлөрж байгаа энэ одоо дунд говь, өмнө говь, говь сүмбэр энэ хэсэг маань бол уул урхаагаас нэлээ ангид. Тэгээ одоо гол төлөв мал аж ахуй дээр суурилсан ийм бүс нутаг байгаад байдаг. Тэгэхээр энэ маань нэг тийм альж салбар. За, тодруулалт хариулах уу? За, ажлын хэсгийн 80 доллар микрофоныг өгье. За, энэ имэйлтэд бас үйлдвэр имэйлтийн үйлдвэр технологийн паркийн төслийг бас Дэлхийн банкны санхүүжилтээр хэрэгжүүлэхээр ингээд бас ажлууд эхлээд судалгааны ажлууд хийгдээд явж байгаа. За, дээрээс говийн бүс гэх юм бол говь сүмбэр аймагт энэ хувийн хөгжлийн нэг үйлдвэр технологийн парк байгуулъя гэдэг ийм гадны бас хөрөнгө оруулалттай ийм томоохон одоо хөрөнгө оруулалтыг бий болгоё гэдэг ийм санал ирсэн да. Энэ санал дээр бол яам бас бодлогоор дэмжиж явж байгаа. Тэгэхээр энэ чиглэл рүү бас ингээ говийн бүсийнхээ одоо энэ арь шир босруулах үйлдвэрүүд бүх хэдийг бас босруулах талд нь бол энэ чиглэл рүүгээ бас яваад хувийн хөгжлийн хөрөнгө оруулалтаар ингээд хамтраад энэ чиглэлд хамтраад ажиллах болцоотой л гэж харж байгаа. За, бүх чулууны пүрүүд орчих шүү.